даа. Хулгайч хүүхдийн хурууг нь тайрнаа. Тиба явж PC. Одоо мөнгө байхгүй ш. Баяжсан л даа чи штай. Чи тэгээ дараа намайг PC мисээ даасан гээд мөнгө нэхэхгүй үстэй. Нэг юм шүү дээ. Надад нэг санаа төрлөө. Я! Я! Залбуур шүү бай хөдлөөч. Я! Уусай хөдөлсөн болоо. Маа энэ картиксэн барбалисаа солилцохлоо. Мундаг наймаа хийсэн байна юу? Дэнэ маргааш нь сайн хичээгээрэй. За энэ арай дэнтлээ. Би гарлаа. Эхлээд халагдах орилоо өгөөрэй. Одоо Чимээгүй ээ, гаж донтон минь. Та нар чи яаж чадаад байгаа юм бэ? Яндоо чи гаж донтой байсан юм уу? За хүүхэн. Эмээ одоо чамайг хиллүүнэ шүү дээ. Наа тарайга хэн тарих гэдэг даа хүүхэн. Энэ үү юу вэ? Тарих амьтан олдохгүй эмээ рүүгээ шаачихгүй юу? Доор. Бурхан гэж байдаг бол намайг усанд орж байхад хардаг болов уу? Сайхан хаваржиж байна уу? Та гранатаар хөөргөлөх гэж байна уу? Үгүй ээ, 45-ын калибраар. Өө энэ хөнгөн л юм байна шүү. Аа, би жоохон нүхийн сулласан юм аа. Тийм байлгүй дээ. Ийм хэм даахгүй гэж юу аах вэ? Би чинь зүгээр л тарвагаш тай муу адуу минь.